Тон FIFA 2014 үеийн дэмжигчид болон AS агентлаг хамтран 1000 мод, 1000 төгөл мод тарих аян хэллээ. Аяны хүрээнд өнөөдөр шадивланд мод тарих үйл ажиллагаа боллоо. Аяныг байгаль орчин ногоон хөгжлийн яам, улсын хурлын байгаль орчин хүс хөдөө аж ахуйн байнгын хороо дэмжин ажиллаж байна. Тус үйл ажиллагаа нь мод тарих ерөнхийлөгчийн зарлигийг хэрэгжүүлэх, байгаль орчны хайрлан хамгаалах олон талын ач холбогдолтой юм. Тус аяныг Мас агентлаг их гоёт медиа групп хамтран байгаль орчин ногоо хөгжлийн яамны дэмжлэгтэйгээр зохион байгуулж байгаа юм. За түүнчлэн энэ үйл ажиллагаа нь хэвлэлийн өрчлөөний үүрэг тохиолдуулсан зохион байгуулж байгаагаараа онцлог юм. За би бас их хурлынхаа гишүүдийг байгаль орчин үйл ажиллагааны байнгын ороогоо төлөөлөөд та бүхэнтэй хамт энэ сайхан буянтай үйлсээр хамт ийе гэсэн юм бодолтой уралдсан ирлээ. Одоо бүгдээрээ хамтдаа тарьцгаая. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Бидний энэ мод тарих ажлыг дэмжиж эрхтэн сайхан орчин бүрдүүлж өгж байгаа манай улсын хурлын байгаль орчин үнс сэдэжхэн байнгын хороо түүний дарагт бас талархал илэрхийлье. Тэгээд энэ оны анхны мод тарих өдрийг нээж байгаатай холбоотуулж манай ойн судалгаа хөгжлийн төвөөс та нөхдөд бас энэ 1000 модыг үн төлбөргүй өгсөн байгаа. Тийм учраас энэ 1000 модыг илүү технологийн дагуу нарийн тарьж 1000 ангийн амьдруулахын төлөө ажиллараа гэж бас хэлмээр байна. Энэ олон сайхан залуучууд цуглаж ерөнхийлөгчийн уриалгыг дэмжиж 5 сарын 10 болон 14 одоо ингээд мод тарьдаг ерөнхийлөгч өөрөө дэмжиж өнөөдөр бид одоо манай группийн хамт олон залуучууд маань энэ сайхан мод арих буянтай үйлсийн салхийг хагалж байгаа та бүхэн дээр бахархаж байна. За мөн дэлхийн хөл бөмбөгийн авах шалгаруулах тэмцээн эхлэхэд 40 хоног үлдсэн учраас ETV телевизийн зүгээс энэ 40 хоногт олон үйл ажиллагаа зохион байгуулахар төлөвлөсөн байна. За тус үйл ажиллагааны нэг болгож энэ хүү мод тарих аяныг өрнүүлж байгаа юм аа. Энэ маань одоо яг 39 хоногийн дараа эхлэх гэж байна. Тэгэхээр энэ бол бидний хувьд их том үүрэг даалгавар. Тэгэхээр одоо өнөөдрөөс эхлээд бид нар те мод тариа дээрээс нь одоо ингээд FIFA-тай холбоотой олон үйл ажиллагааг зохион байгуулна. Тэгэхээр энд бас группийнхээ нийт албан хаагчдыг идэвхтэй оролцож байгаагаараа тэгээд бид нар бас энэ контент энэ том арга хэмжээний ард бас их амжилттай гарах байхаа гэж бодож байна.